Монгол улсын хурлын дэдарг, Монгол улсын хурлын гишүүн, Монгол улсын зам тээвэр аялал жуулчлалын сайд, арчилсан намын дэдаргасан, Монгол улсын манлаа уяач, төр нийгмийн нэр зүтгэлтэн Гавагийн Батгүү агсан. Тусгай хамгаалалтаа төрийн ордон руугаа явж ороод эргэж гарч ирээгүй. Тэндээ өвчөр бүтэлгээр нас барсан. Тэнд яг юу болсон нь одоо хэр тодорхойгүй. Бүтэн 3 жил өнгөрч байгаа. Улаанбаатарчтай өвтрүүлэг 124 дэх дугаартаа 3 жилийн өмнө болсон энэ үйл явдлыг зөвхөн танд бүхэн сануул. May 5, 2019 Цахим сүлжээнд арчилсан намын дэд дарга Батгүү төрийн ордонд нас барлаа гэх мэдээ олныг сэртгэлгэв. Төр нийгмийн зүтгэлтэн Батгүү төрийн ордонд амиа алдсан хэргийг хуулийн байгууллага шалгаж байна. Эндээс бол талигаач маань унсан байдалтай амь насаа алдсан гэдэг ийм мэдээлэл байгаа. За яг энэ хэсгээс доошоо унсан задоод давхар хэсэгт ч гэсэн мөн ганц ч камер байхгүй байгааг үзэгч та бүхэн бас бид дүрсээр харуулъя. Яг юу болсон нь тодорхой болох нь бүхэл. Хэргийн газрын үзлэг эхлээчгүй байхад цахим орчинд талигаачиг өвчний улмаас нас нөхчлөө гэсэн мэдээ төгсөн нь олонний хардлагыг төрүүлв. Батгүүгийн зүрх гэнэт хаагдчихэ. Түүний биеийн байдал хүнд байжээ. Талигаач хор тавтартай байжээ. Даралт нь ихсээд харвал төгсөн бололтой. Улсын хурлын гишүүн асан Батгүү агсныг төрийн ордонд нас нөхцсөн тухай мэдээг монголчууд ийм тайлбартаагаар төрүүлж мэдсэн. Төрийн ордны коридорт өндрөөс унсан байдалтай байсан хүнийг Батгүү агсан байсныг мэдээлэхдээ ямар хүн түүнийг заавал өвчний улмаас өөрөө жам ясаараа өөд болсон гэж нотлохыг ингэтлэх хүсэх бай. Айсан хүн. Монгол төрийн ордонд эрүүл хүн алхаж ороод нас барсан. Чухам ямар учраас юу болов гэдгийг мөрдөн шалгаж эхэлсэн. Талигаачийн биелгийн шинжилгээний хариу гадны нөлөөтэй нас баржээ гэх дүгнэлтэд хүргэсэн. Төр нийгмийн нэр зүтгэлтэн Гавагийн Батгүү төрийн ордонд амиа алдсан хэрэг гадны нөлөөтэй байх өндөр магадлал юм. Гэвлийн гаралтай цус харуулт тахинд үүссэн байна гэсэн үнэлсэн. Зохион цус хуралт ухаан дээр таны хуврал баруун нүдэнд нь бол хөхөрл хавдал үүссэн байна. Өмгөөлөгч Батгүүгийг ийм мэдээлэл хийсний дараа хэргийн материал задруулсан хэрэгээр өөрийг нь шалгасан. Энэ нь өмгөөлөгчийн хэлсэн бүхэн үнэн гэж цагдаагийн байгууллага хүлээн зөвшөөрсөн гэсэн үг. Мэдээ мэдээллийг прокурорын зөвшөөрлгүйгээр олон нийтэд задруулсан ийм үйлдэл болсон. За цагдаагийн байгууллагаас дээрх үйлдэлтэй холбогдуулан Монгол Улсын Эрүүгийн хуулийн төсөлийн 21-9 буюу мөрдөн шалгалтын нууц задруулах гэсэн зүйлсээр хэрэг үйлдэлтийн хэрэгний шалгаж байна. Монгол улсын тухайн үеийн ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга хэрэг явдлын дараа их хурлын чуулганы хурлаанд мэдээлэл хийх үеэр талигаачийн амь эрсдлийг золдгүй явдал байгаагүй гэж бодож байгаагаа даалдуутаар илэрхийлсэн. Наад захын төрийн ордны тухайн хуулийн заалтуудыг ноцтойгоор зөрчиж, албан тасалгаандаа согтууруул хундаа хадгалах, хэрэглэх байдал дамжирсанаар эрдэнэ түүний амь сүйдэх нөхцөлч бас бүрдэжээ, бүрдлээ. Улсын ерөнхийлөгч бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн, 1-р зэргийн мэдээлэлтэй хүн. Хуулийн дагуу тагнуулын байгууллагаас шаардлагатай мэдээллийг авах бүрэн эрхтэй. Бүтэн улсын ерөнхийлөгч хүн төрийн эрх барих дээд байгууллагад мэдээлэл хийхдээ дэл сул үг унгана гэж үгүй. Тэнд хэлэх үг үсэг болгон хөдөлшгүй баримт мэдээлэл суурилан бэлтгэгдсэн байгаа. Хэрэг ерөнхийлөгч тухайн үед хэргийн газар цагдаа ирэхээс ч өмнө цахим сүлжээгээр тарсан шиг бийн муудаад насварсан гэдгийг нотлох баримтаар олж мэдсэн бол төрийн ордонд гэмт хэрэг гарсан тухай ярилгүй зүгээр л эмгэнэл илэрхийлэх байсан. Үүнээс гадна ерөнхийлөгч цагдаагийн ерхий газарт энэ хэрэгт онцгой анхаарал хандуулж ажиллахыг удаа дараа анхааруулж байлаа. Талигаачиг гадны нөлөөтэй насварлаа гэж сэрдэж байгаа олонний хардлагыг бүр гинзгэр юусан нэг явдал хэрэг гарснаас хойш 10 сарын дараа болсон. Нийслэлийн цагдаагийн газрын хүнд гэмтрэгтээ тэмцэх хилцсийн даргаар ахлуулсан ажлын хэсэг маш нууцын зэрэглэлтэйгээр бусдын гарт амиа алдсан гэх үндслээр энэ хэргийг гүнзгийрүүлэн шалгаж байгаад хэргийг хаах санала
нийслэлийн прокурорд гаргасан. Ингээд учир битүүлгээр хаахыг бид бол хүлэн зөвшөөрөхгүй. Цаашдаа бид энэ чиглэлээр тэмцэнэ. Яагаад учир битүүлэг олон асуудал байна вэ гэхээр хэдхэн хоногийн өмнө Батхуу агсны гэр бүлийнхэнд 13 секундын бичлэгийг өгсөн гэсэн залуу учир битүүлгээр гэртэ амиа алдсан гэсэн мэдээлэл хэвлэл мэдээлэлээр явсан. Энийг одоогоор өгөөсгсөн юм уу нотлсон ямар нэг одоо мэдээлэл байхгүй байна. Энийг тодорхой болгох ёстой. Үүний дараа улсын ерөнхий прокурорын газраас улсын хурлын гишүүн Одон Туяа төргүүлсэн албан бичгтэй нийслэлийн прокурорын газраас хэргийг хинаад нэмэлт ажиллагаа явуулах шаардлагатай гэж үзэн мөрдөн байцаалтад буцаасан гэж мэдгдсэн. Товчхондоо хэргийг хаах нөхцөл үүсээгүй байхад цагдаагийн байгууллага хэргийг хаах гэж оролцсныг прокурорын байгууллага нотлоо гэсэн үг. Тусгай хамгаалалттай төрийн ордонд бүхэл хөдөө хээр тал болсон учир битүүлэг хэргийгч 10-20 жилээр мөрдөн шалгаж болдог хэрнэ. Яагаад төрийн зүтгэлтэн төрийнхөө ордонд гадны нөлөөтэй насварсан байж болзошгүй нь баримтаар нотлогдоод байгаа хэргийг 10 сар мөрдөөд л хаах гэж оролдов. Хавтас хэрэг хоол нэх биш. Хаах гэж ярахын шалтгаан юу вэ? Өтөр түргэн хэргийг хэрэгсэхгүй болгож хаах нь хиний санааг амраах вэ? Зөвхөн энэ үйлдэлийг харахад л эдрээтэй хэргийн нөгөө зүр өөрөө ил гараад ирж байгаа мэт. Прокурорын үзснээр нэмэлт ажиллагаа явуулах шаардлагатай байхад хэргийг хаах санал гаргасан бол хаах санал гаргасан талыг харин зөрүүлээд шалгах хэрэгтэй. Энгийн логикоор бодоход энэ хэргийг яаран хаах гэсэн талыг нэхэн мөрдвөл хайгаад байгаа эзэн холбогдогч сэжигтнүүд нь гараад ирэх шүү. Хэргийг мөрдөн байцаалтад буцааснаас хойш даруй 2 жил өнгөрөөд байна. Энэ хугацаанд ямар үр дүн гарв? Цагдаагийн байгууллагаас яагаад төр нийгмийн зүтгэлтэн төрийн ордондоо учир битүүлгээр нас барсан хэргийн мөрдөн шалгах ажиллагааны үр дүнгийн талаар мэдээлэл өгөлгүй 2 жил дуугүй байна. Батгүй агсны амь насаа алдсан хэрэг 1-р хүний алтан амьтай холбоотой асуудал. 2-р төрийн тусгай хамгаалалт нэрийн дор гэмт хэргийг, гэмт хэрэгтнийг нуун дарагдуулдаг юм биш үзгэсэн олны эргэлзээг тайлах асуудал. 3-р хууль сахиулах, шүүн тогтоох эрх бүхий байгууллагад итгэх иргэдийн итгэлийг улам бүр унгах уу гэдэг нийтийн санаа зовох асуудал тул энэ хэрэг хэрхэн шийдэгдэхийг чих тавин хүлээж байгаа. Бид нь хийсэн шинжилгээ зэрэг олон баримтаар нотлогддог зөв зүгээр эв ирүүл байсан хүн нас барчихсан байхад яг юунаас болоод яагаад яаж нас барсныг нь тогтоож мэдгэдэлгүй өнгөрсөн 3 жилийн хугацаа өөрөө энэ хэрэг жирийн нэг золгүй явдал байгаагүйг олон нийтэд илэрхийлж байгаа юм. Энэ мигмар гарагт талигачийн гэр бүл хамтран зүтгэгчд цаг бусаар алдсан хүнээ дурсаж үхлийн хин шалтгааныг мэдхээс нааш тайвширхгүй гэдгээ илэрхийллээ. Талигачийн дүү Батчимэг Facebook хуудастаа ахыгаа дурсаж бичгтээ ээжийнхээ үгийг дайжээ. Ээж маань өглөө уцтаад заа миний охин ээж нь энэ өглөө бүр эрт бослоо. Номоо уншиж байна. Ээж нь энэ хэргийн эзэн хэн болохыг Монголын төрөөс 2 чихээрээ сонсцоод явах болно. Төр түмэн нүдтэй, төрсөн бие 2 нүдтэй шүү гэж ямар зөрмөг хүчтэй хэлснэг нь сонсоод зүрх рүү зүүгээр шившгэл болсон. Их үр Илбрэлт хань үр хүүхдүүд ахан дүүс биднийг хагцуулсан аимшигт энэ хар өдрийн учир тайлагдах цаг ирнэ гэдгийг их хүний нарийн зүүн совь мэдрэмж нёгийг хэлж байгаа баха гэж тайлбарлая. Энэ бол нэг гэр бүл биш нийт монголчуудын анхаарч байгаа хэрэг. Цагдаагийн ерөнхий газар одоо тайлбар мэдээлэл өгөх цаг нь болсон. Ирэх 7 өнөрт эргээд уулзъя. Сайн хэмэртэй ерхүү явсан. Батгүй маань ингээд дүүрд уртнаар нь надсан гэдэг итгэж чадахгүй л явна. Үндэг ирхэн шүү дээ. Үний хувьд бол их тууштай юм. Хүний төлөө. Үнэхээр тууштай. Алсын хараатай хүмүүстэй нэг маргалдаа байхгүй. Яг дандаа энэм сэглэн. Ер нь уртын ширүүн мөрөнд дуурж байгаа юм. Би сонсов. Морин тархойтой Монгол юм хүн байсан. Монгол усын алдар туяаш гаваагийн батгүйгийн саарлал бүрэ төрүү магнай торгон жолоо өргүүлэхээр хурдлан ирж байгаа нь тэрээ. Хугасын цэжинд ирж үцхийн тавланд хүмүнгөх жава бодгал цаг цагийн уртад сэтгэл дүргэлж мөнхрөн үзээ. Гайхамшигт тийм хүний нэг нь сүнхлэ авахт аваагийн